Иргэд дэх монголчуудын үндэсний их баяр наадам. 18 дахь жилдээ Акалагийн зүлэг ногоон тэвчээнд 2026 оны 6 дугаар сарын 20-нд болно. Ай мэргэн харваачдын цэцийг сорж наадъя. Босоо хямарт эрсийн мэхийг сонжиж наадъя. Цагаан тойрон мэргэж уухай хадааж наадъя. Шаш тэр түүхэн улбааж айраг сөгнөж наадъя. Дэнж хотойтол дэлгэр сайхан наадъя хэмээн элгэн Монгол түмэндээ эрхэм заллага илгээе. Оргил болзоо баруун талын тэргүүн маань Цэцэнгэргийн ерөөсөн гэрээд аймгийн тачсан Цэрэнбат зүүн талын дагвар маань Өвөрхангай аймгийн Хужир сумын гэрээд аймгийн хачин Давгэл орж, баруун талын дагвар маань Архангай аймгийн Эрдэнэбат сумын гэрээд аймгийн хачин Нэгмэр сүрэнгийн Батмөнх нар магнаасаар 44 барилдааны хоёрын даваа эхэлжээ.